Христэд итгэгч ба эд хөрөнгө. Бүгдээрээ сайн байцгаана уу? Бурхны нэгүслээр та амар тайван байсан гэж найдаж байна. Дахин уулзж байгаадаа үнэхээр баяртай байна. Бид аль хэдийн 15 дахь удаага уулзж байна шүү дээ. Үнэхээр гайхалтай. Эхэлснээсээ хойш нэг их удаагүй мэт санагдаж байгаач цаг хугацаач харавсан сум шиг өнгөрөх юм аа. Бидний ингэж уулзж байгаа нь үнэхээр Бурхны нэгүүлсэл гэж бодогдохгүй байна уу? Энэ бол зүгээр нэг санамсаргүй тохиолдол биш. Бурхан удирдсан гэдэг нь эргэлзээгүй. Эдгэр хичээлүүдээр дамжуулаад та заавал Иесусыг илүү гүнзгий ойлгож, улам илүү ойртож яваасай гэж хүсэж байна. Өнөөдөр бид 15 дахь хичээлээрээ Христэд итгэгч ба эд хөрөнгө гэсэн сэдвийг авч үзэх болно. Христэд итгэгчид эд хөрөнгийн талаар ямар хандлагыг баримтлах ёстой вэ? Бид эд хөрөнгийг юу гэж ойлгож харах ёстой бол? Библиэд Бурхан мөнгөний тухай бидэнд өгсөн маш чухал зөвлөгөө байдаг. Учир нь мөнгөний хайр бол бүх төрлийн бузар муугийн үндэс мөн. Зарим хүмүүс үүнийг хүсснээрээ итгэлээсээ төөрөн одож, түмэн зовлонгоор өөрсдөө сүлбжээ. 1-р Тимот 6:10. Мөнгийг хайрлах нь бүх бузар муугийн үндэс гэж заасан байна. Дэлхийд ирэх олон бузар муу зүйл нь мөнгийг хайрлахаас эхэлдэг гэж хэлж байгаа юм. Гэхдээ энэ үгэнд мөнгө ихтэй байх нь эсвэл баян болох нь бүх муу зүйлийн үндэс болдог гэж хэлээгүй. Өөрөөр хэлбэл хэр их мөнгөтэй байгаа нь чухал биш. Юу нь чухал вэ гэхээр би мөнгөний тухай ямар хандлага баримталж байгаа юм. Зарим хүмүүс асар их мөнгө, эд хөрөнгө эзэмшдэгч, мөнгөнд хайртай, эсвэл мөнгөнд зүрх сэтгэлээ өгөөгүй байж болно. Эсвэргээрээ зарим хүмүүс маш бага мөнгөтэйч, мөнгөнд маш их дуртай, мөнгнөөс асар их хамааралтай байж болно. Тиймээс мөнгө ихтэй эсэх, бага эсэх нь гол бишээ. Мөнгөний талаар ямар хандлага баримталж байгаа нь чухал юм. Яагаад чухал вэ гэхээр тус ишлэлийн төгсгөлийн хэсэгт ингэж бичсэн байна. Зарим хүмүүс үүнийг хүснээрээ итгэлээсээ төөрөн одож, түмэн зовлонгоор өөрсдөө сүлбжээ. Мөнгийг хүсэж үүнийг хайрлж эхлэхэд зарим хүмүүс итгэлээсээ оровход хүрдэг гэсэн үг юм. Бид өнгөрсөн хугацаанд Библиэс аврал хэрхэн ирдэг талаар үзсэн. Аврал нь Иесус бидний төлөө амь өгсөн гэдгийг хүлээн зөвшөөрч, Иесусыг үнэн сэтгэлээсээ хайрлахад оршдог. Энд дурдсан хайр гэдэг нь Иесусыг амьдралдаа тэргүүнд тавьж хайрлахыг хэлж байна. Учир нь ингэж байж л түүний бүх хууль бидний амьдралд хэрэгжиж, бид Тэнгэрт үрд аз жаргалтай амьдрах боломжтой болно. Харин хэрвээ бид Иесусыг амьдралынхаа тэргүүнд тавихын оронд өөр зүйлийг тэргүүнд тавьбас, бидний Иесусыг гих хайр хөрхөөс өөр аргагүй. Хүмүүсээ хайр ба итгэл гэдэг үгс салшгүй холбоотой. Хэн нэгнийг хайрлвал тэр хайрынхаа хэмжээгээр итгэлцэл хүндлийн харилцаа бий болно. Хайр байхгүй бол итгэлцэл хүндлийн харилцаа удаан оршин тогтнох боломжгүй. Тиймээс Христэд итгэгчид бидний хувьд ямар ч зүйл Иесусыг хайрлах хайраас өмнө тавигдаж болохгүй. Энэ нь зөвхөн эд хөрөнгийг хэлж байгаа юм биш ээ. Бид ямар ч зүйлийг Иесусээс илүү хайрлаж болохгүй. Учир нь та бүхэн нүгэл энэ дэлхийд яаж орж ирснийг нэг бодоод үзээрэй. Адам Ива хоёр яагаад сайн мууг мэдүүлэгч модны жимсийг идсэн бэ? Хэрвээ тэдний амьдралд Бурхан нэн тэргүүнд байсан бол тэд Бурханы үгийг орхихгүй байсан. Гэвч тэд Бурханаас өөр зүйлийг сонгосон. Нүгэл гэдэг нь Бурханыг хамгийн ихээр хайрлахгүй байхыг хэлнэ. Бидний бүх хайраа Бурханд зориулахгүй байх явдал нь нүгэл юм. Зарим хүн кино, дуу, телевизийн нэвтрүүлгийг Бурханаас илүү хайрладаг. Харин зарим хүн спортыг Бурханаас илүү хайрладаг. Зарим хүн нэр хүнд,
өөртөө итгэх итгэлийг Бурханаас илүү хайрладаг. Тэд хайрлаж байгаа зүйл нь юу байх нь хамаагүй. Юу ч байсан Бурханаас илүү хайрлах юм бол бид Бурханаас өөр зүйлийг шүтэнэ болгож байна л гэсэн үг. Гэвч Библиэд эд хөрөнгөний тухай их дурддаг. Учир нь мөнгө, эд хөрөнгө нь бусад бүх зүйлээс илүү хүчтэй. Эд хөрөнгө нь хүнийг Бурханаас илүү мөнгөнд хайртай болгох хүчтэй. Ийм эд хүмүүс мөнгө, эд хөрөнгийг хайрлаад эхлэхээрээ Бурханыг хайрлах хайр нь багасч эцэст нь итгэлээ орхид хүрдэг. Тиймээс Библи өнөөдөр бидэнд мөнгийг хайрлахгүй байхыг зөвлөж байна. Тэгвэл бид эд хөрөнгөтэй хэрхэн харьцах ёстой вэ? Мөнгийг хэрхэн зарцуулах ёстой вэ? Эхний чухал хандлага бол бүх эд хөрөнгө эзэн Бурханаас ирдэг гэдэг үнэн юм. Үнэн дээр зөвхөн эд хөрөнгө биш. Бидний амьдрал бүхэлдээ Бурханы юм. Бидэнд байгаа зүйлсээс энэ л минийх гэх нэг ч зүйл байхгүй. Учир нь бид Бурханаар бүтээгдсэн бүтээлүүд юм. Дэлхийг Бурхан бүтээсэн. Гэхдээ Бурхан Адам Евад энэ дэлхийг удирдах эрхийг өгсөн. Хэдийгээр Бурхан өөрөө энэ бүхний эзэн ч гэлээ хүн төрлөختөнд энэ бүгдийг эдэлж, эзэмшиж, баяр хөөртэй амьдраасаа гэж хүсэн өгсөн. Тиймээс бид өнөөдөр Бурханаас авсан энэ бүх бэлгүүдийг үнгүүгээр авч эдэлж байгаа билээ. Бид өдөр бүр тасралтгүйгээр агаараар амьсгалдагч. Агаараар амьсгалсан төлбөр төлдөггүй. Усч, нарч ялгаагүй. Бидний алхаж буй газар Бурханых. Бидний эрүүл их амьдарч байгаа нь алхах хүч ч гэсэн Бурханаас өгөгдсөн. Бидний цаг хугацаа, ав яас, эд хөрөнгө бүгд Бурханы юм. Орчлон ертөнц ба түүн дээрх бүхнийг Бурхан бүтээсэн учраас бидний амьдрал бүхэлдээ Бурханых. Гэвч бид нүглээс уулж сатааны боол байсан. Харин Иесус өөрийн цусаараа биднийг сатааны гараас авсан. Тэгвэл бид миний амьдралын эзэн бол би өөрөө гэж хэлж болох нь уу? Бурхан Адам Еваг бүтээгээд Эден цэцэрлэгийн бүх сайхан зүйлийг эдлэхийг зөвшөөрсөн. Гэхдээ ганц л зүйлийг зөвшөөрөөгүй. Тэр нь юу байлаа? Тэр нь сайн ба мууг мэдүүлэгч модны жимс. Тэр жимс нь хортой байсан учраас хориглосон биш ээ. Хориотой модыг харах бүрдээ Бурхан бол бүтээгчдийг сануулахын тулд тэр модыг тэнд тавьсан. Бас өөр нэг зүйлийг өгсөн. Тийм ээ. Тэр бол амралтын өдрийн тогтолцоо юм. Бурхан 7 хоногийн нэг өдрийг тусгаарласан. Бид энэ өдрийг онцгойлон сагснаар Бурханыг үнэхээр эзнэ гэж хүлээн зөвшөөрч байгаагаа харуулдаг. Гэвч нүгэл бий болсны дараа Бурхан бидэнд өөр нэг тэмдгийг өгсөн. Тэр нь 10% өргөлийн тогтолцоо юм. Бурханы зорилго бол биднийг Бурханыг мартахгүй байлгах юм. Мөн ямагт Бурханыг өөрийн эзнэ гэж хүлээн зөвшөөрч байх юм. Гэвч дэлхий дээр үүнийг зогсоох хүчрхэг зүйл бий болсон. Тэр нь мөнгө. Хүмүүс мөнгө ашиглаж эхэлснээс хойш мөнгө их хүчтэй болсон. Энэ хүчрхэг зүйлд бууж өгдөггүй хүнийг олоход бэрх болсон. Мөнгө дэлхийн хамгийн хүчтэй зэвсэг болсон. Бурхан биднийг өөрийнх нь үр хүүхэд гэдгийг бүү мартаасай гэж хүссэн. Орчлон ертөнцийн эзэн бол Бурхан гэдгийг битгий мартаасай гэж хүссэн. Бурхан биднийг эд мөнгөний боол болоосай гэж хүсээгүй. Тиймээс биднийг мөнгөний боол болгохгүй байх арга замыг бий болгосон. Тэр нь 10% өргөлийн тогтолцоо юм. Газрын, эсвэл газрын үрийн, эсвэл модны үр жимсний бүх 10% нь эзнийх бөгөөд. Энэ нь эзэнд ариун билээ. Леви 27-гийн 30. Өөрөөр хэлбэл бид олсон орлогынхаа 11%-ийг Бурханд тусгаарлал гэж заасан. Үүний тусламжтайгаар бид амьдралынхаа эзнийг хэн гэж үзэж байгааг харах боломжийг өгсөн. Мөнгийг хайрлах хайр болон Бурханыг хайрлах хайр хоёрын аль нь бид
илүүд үзэж байна гэдгийг ойлгуулах гэж энэ тогтолцоог өгчээ. Тиймээс хэрвээ бид орлогынхоо 11-ийг Бурханд өгвөл энэ нь миний бүх зүйл Бурханы эзэмшлих гэдгийг хүлээн зөвшөөрч буй үйлдэл юм. Өөрөөр хэлбэл Бурханд хайртай гэдгээ илэрхийлэх үйлдэл бол 11%-ийг өгөх явдал юм. Ийхүү бид 11% Бурханд өгөх үедээ Бурхныг өөрийн эзнээ гэж хүлээн зөвшөөрч амьдралаа түүнд даатгах болдог. Гэвч зарим хүн санхүүгийн талаар буруу ойлголттой байдаг. Би 10% өгсөн болохоор одоо үлдсэн бүх санхүү минийх гэж. 10% гэдэг нь Бурханд 11-гээ зориулаад үлдсэн 19 нь минийх гэсэн үг биш ээ. 10% өргөл нь бүх зүйл Бурханых гэдгийг хүлээн зөвшөөрч буй тэмдэг юм. Үүнийг бид 11-ийн өргөл болгон Бурханд өгдөг. Хэрвээ 19 нь минийх, 11 нь л Бурханых гэж бодож өргөж байгаа бол та уг утгыг буюу бүх зүйл Бурханых гэдэг ойлголтыг алдагдуулж байна гэсэн үг. 10% гэдэг нь бүх зүйл минь Бурханых гэдгийг хүлээн зөвшөөрөх үйлдэл гэж хэлсэн. Миний санхүү, цаг хугацаа, авьяас чадвар, амьдрал бүгд Бурханых. Үүнийг хүлээн зөвшөөрч 11-ийг өгдөг болохоос биш, 11 нь л Бурханых тул өргөж байгаа юм биш. Үлдсэн 19 ч Бурханых боловч Бурхан бидэнд эдгээрийг итгэмжлэн өгсөн билээ. Үүнийг бид хизээч мартаж болохгүй. Тиймээс хизээ нэгэн цагт Бурхан бидэнд итгэмжлэн өгсөн санхүүг хэрхэн зарцуулсан талаар асуух болно. Бурхан бидэнд мөнгө санхүүгийн ивэлийг өгсөн ч энэ нь зөвхөн биднийг л сайн сайхан амьдруулахын тулд өгсөн юм биш ээ. Бурханы бидэнд ийм ивэл хайрлсан нь бусдад тустай дэмтэй байж, бусдыг аз жаргалтай болгох боломжийг өгсөн юм. Яагаад бидэнд ийм боломжийг өгсөн юм бол? Бид энэ боломжийг ашиглаад бусдад туслахдаа бидний зан чанар Иесусийнхтэй ижил болж, бидний хайр Иесусийн золиослын хайр болж өөрчлөгдөхийн тулд юм. Нүгэлт зан чанар маань зөвхөн өөрийгөө л боддог. Бусдыг өрөвдөх, бусдын төлөө золиос гаргах сэтгэл нь бидний мөн чанарын эсрэг зүйл юм. Гэвч бид Тэнгэрт үрд амьдрахын тулд Тэнгэрлэг зан чанарыг одооноос өөрсөддөө суулгаж, дасгаж эхлэх ёстой. Тиймээс Бурхан бидэнд эд хөрөнгөө ашиглан бусдыг аз жаргалтай болгох, өөрийн эгог орхих дадлаг хийх боломж өгч байгаа юм. Та бүхэн энэ боломжийг дэмий өнгөрөөхгүй байхыг хүсэж байна. Бурханаас авсан санхүүгээр амьдралыг илүү сайхан болгох боломжтой. Бодоод үзвэл хүн ер нь бусдаас авахдаа биш, харин бусдад өгөхдөө илүү аз жаргалыг мэдэрдэг. Бурхан биднээс санхүүгээ бусдыг баярлуулахад ашиглахыг хүсдэг. Эцсийн эцэст энэ нь бидний төлөөх зүйл юм. Ингэснээр таны санхүү хичнээн их ашигласан ч усны ундрах шиг үргэлж урсах болно. Учир нь үүнийг өгдөг нь Бурхан юм. Илүү их өгөх, илүү их хуваалцах тусам илүү ихийг хүлээн авна гэдгийг та бүхэн амьдралаараа мэдрэх болно. Дараагийн хичээлээрээ бид хүн нас барсны дараах асуудлыг авч үзэх болно. Ялангуяа өнөө үед хүмүүс хамгийн их буруу ойлгодог тамийн тухай ярилцсан. Үүнийг зөв ойлгосноор таны сэтгэл амар амгалан болох болно. Мөн Бурхныг илүү хайрлана. Дараа уулзтлаа. Түр баяртай.